Я мстить не умею. Ты сейчас махтаться яс. Би бүр нэг 1000 удаа пингэлээ. Мал эксп өгч гээд. Хөшг. Яр хитц байна. Алло. Би нэг хурчээ. Аа зүт. Хурч хурчтэй те. Яг л хурсан шүү би зөв. Хурсан чаар нэг хүчлээ. Ой зандаа автсан биш. Лайк дарж байгаа хүмүүстээ их бол таглаа. Репор өгсөн чи жаа гэдэг чинь вэ? Гүнчэнэндэ. Чоо. Тумар гай темен до манга ба. Уур тол бари лоуна. Грачи. Чумшан чон цайгэ нэрийнэн чуп. Аши дау. Non ne c'è da. Tango Аа баярлаа баярлаа. Өндөр болоорой. Дээс явах шүү. Аа бич. Ой,
Цаг хүний байхгүй. Найд. Өөр өөх гэдэг. Яасан юм байхгүй байсан бэ? Аа, ми найти трипл кил. Ой, хүн эм айн яа. Yosish. Yes, no. Dagger was shot hard badly. Тэгээд ми кац нөө. Би биш. Охтарай. Аа. Охтаасангүй. Тагцсангүй гэж. Yeah.